За сайн байцгаана уу. Жондэр Монголиас эмчилж байна. Бидэд Булган аймгийн Ангал суман дээр трактор үлгчээр тохиргоо хийгээд сургалт хийгээд одоо ер нь зэгдрээ явж байна. За тракторын үед бол Америкт үйлдвэрлэгдсэн 8R серийн 320 морины хүчтэй трактор байгаа. Давхар дугуйтай, урд тойрны давхар дугуйтай GPS өрүүл баригчтай гэдэг. За одоо яг өрүүл бариад ингэ явж байна. За тракторын үед бол 320 морины хүчин чадалтай, өрүүл баригч GPS-тэй автомат одоо full option-тэй трактор байна. За үргэлжлэгчийн үед John Deere бас Америкт үйлдвэрлэгддэг 1830 загварын үргэлжлэгч одоо яг drill загвартай, Dodge opener-тай, үр болгон хин хоолой бүр дээр тусгай мэдрэгчтэй, үр бүглэрэх тасрах ч юм уу ямар нэгэн үр явахгүй тохиолдолд бол трактор дээр автоматар мэдээлэл өгнө. Үр бордоо тусдаа дабл шүт гүний тохиргоо хийдэг. За энэ бункерийн үед бол 19 загвартай 7.2 тонн буюу 270 бүржлгээд эзэлгүүнээр юм хэмжигддэг. Бас дабл шүт юм үрлэгч байна. Тэгээд бид энэ сургалтаа өнөөдөр бас өчтөрөөс эхлээд өнөөдөр ингээ жигдрүүлээд явж байна. Өөр бол газ 180 кг-аар бордог 100 кг-аар хийж тохиргоог хийсэн байна. Тэгээд манай Бацангал ах оператор одоо шилдэг нэг дээр ингээд дурслагчаад сураа явж байна. Одоо өрүүл байхгүй. Трактор маань өөрөө GPS-ээр ингээд удаад явна. За гад зарцуулж байгаа төрсний хэмжээ бол за 6 литр зарцуулж байна. 7.5 гээд за тий 5.7 6 гэсэн үг байна. За тэгээд моторын хэрэглэж хийж явж байна. 2150 гэж 7.3 км цагийн хугацаатай. За ингээд өрүүлээ огт барихгүй. За энийг урагшлуулж яах хатар ишиж чад. За нэг иймэрхүү байдлаар явж байна да. Гэж автоматар өрөөнд өрүүлээ харуулж явчихна. За бид хэд болохоор ингээд зурсалж явж байгаа. Яг тэгэхээр ингээд талбай захад эргэлт жоохон өргөн шаардаад байдаг учраас бид нэр 12 м үргэлжлэхчээ ингээд би яг хөө сайн нөгөө өрүүлээ ингээд өдлөгчгөр сайн салцсан. Тэгээ буцаагаад ингээд харуулаад явчихсан. Тэгээ бид зурсалж байгаа нь болохоор эргэлтээ бодоод нэг мөр хаяа явчихж байгаа. За тэгээд буцаагаад ингээд яг орхлоор мөр орондын зайгаа маш сайн бариад ямар нэг алдаа бол гарахгүй болчихж байгаа. За бункерийн талаар ярихад хоёр тусдаа бункертэй, нэг нь 3.2 тонн, нөгөөх нь 4 тонн. Тэгээд хоёулангаар нь үрээ хийж болно. За эсвэл яг энэ одоо явж байгаа шиг үрээ нэг явах уу, бордоогоо нэг тусад нь хийх үү гэдгээрээ давуу талтай. Дабл шүүд гээд тусдаа хийн хоолоогоор яваад тусдаа гүний тохиргоо хийгээд явчих. Тэр давуу талын бол энэ үрлэгч бол энэ үр хойрлагч бункер маань зохицуулж өгч байна гэсэн үг. Трактор маань ингээд урд хойно давхар дугуйтай 6 цилиндр 6 цава ийм John Deere трактор байна. Тэгээ бид бас энэ хөрс маань нэлээд хөнгөн чулуу багтай. Учираас бид нар бас нэг хахтар хурдан явъя гэж бас бодохгүй байна. Тэгээ бас анх сурж байгаа хүнд бас цаг хугацаа хэрэгтэй, бас маргааш нөгөөдрөөс ингээ бас нэлийн докторччууд бас хурдан нэмээд бас явах боломжтой. За Бацангал ахасаар
Сэтгэлээ сонсъё. Ийм трактор үйлчлэгчтэй одоо догоргойг явж хад ямар санагдж байна? Сайхан тухтай операторга тавтахыг ангасан ажиллагаа багшаардсан. Арга макинагийн сайхан тоглолт хийдэг байна уу? Одоо бид нар энэ тракторн дээр одоо энэ яг John Deere өрөөл баригч GPS системийг ингээд суулгаж байгаа. Энэ бол бид нар бол технологийн давуу талыг ашиглаад аль болох нөгөө операторын үйл ажиллагааг нь багасгах. Тийм наад Босод агрегатууд дээр одоо анхаарал илүү байгаа. тэр талыг бодож одоо ингэж суурилж өгдөг. Одоо урд нь та ер нь өмнөх үргэлжлэгчээр ер нь хэрэг хугацаанд зарцуулдаг бай. Бас Моомч хоёроо гэдэг үргэлжлэгчээр ажлын цаг бол маш хэмжээр зарцуулж байсан. Энэ бүгдээ яг моомч хоёроо нэгээр бол нэндээ үргэлжлэг 20-21 хоёр он явдаг. Энэ бүгд 10 оногт ажлаа тусах гал. Тийм сайхан дээр нэг байна. за одоо хэдүүлээ залбай захад ямар ажил хийж байгааг нь харъя. Аажсгүй угаа одоо шууд Аха. За гидр авсан. Одоо өрүүлээ барин. Одоо өрүүл барихаар шууд салцж байгаа. Өрүүл бариад автомат GPS бүр автоматаар салаад тэгээд одоо ингээд дөрөгийн анерууд авчихсан. Одоо бид нар энэ чинь яг 12 метрээ зурс үлдээсэн маа. Энэ бол яг GPS өрүүл баригч өөрөө ингэж автоматар мэдэрч үлдээдэг байгаа. А энэ бол тохируулга бол маш амархан тийм ээ. За одоо оцгойлох хэрэг ажиллах юм харцгаая. За ингэж за автогоо дасаач. Талбай зөвхөн оркотройгоо автомат тарчлаа. За ойшоо жаад дэс талбай захаараа 100 дараа нь зурслаж тарина. За одоо ингээд GPS бол Тэгсэн болголаа ингээд ордоо нэгээд төсөгийг ажиллаа ингээд өөрөө тогтоо харахаа юм кинад суулт дээр ингээд ордоо хараад долдугаар араагаар явж байна. Дор ирмэлт юм байна. Тэгээд энэ дээр мотор хийрэлт харав цаагаад ингээд долоогоор 10-аас дээш гарч болсон. Тийм. Ингээд 8-тэй бол хийрэлт ихтэй бол шатгын зарцуулдаг болно гэж хэлсэн. Бүх юм надад заалгаад ингээд намайг аваа. Одоо ингээд 8-тэй явахад 14 болохоор шатгын зарцуултыг болоод хийрэлт ихсэн гэсэн. Талбайг зөөлөн сул өмнө шийдсэн талбай болохоор хэдэн тэгшиж гэсэн хийрэлт ихтэй болохоор ингээд улаагаар явахад ингээд хийрэлт маа ингээд 10 дотор явахад шатгын зарцуулт багсан байна. Хийрэлт зааж өгсөн. Тэгээд тэр технологиор л явж байгаа юм. Дуучмээ маш байгаа од. Дотроо дуучмаа ахгүй тухтаа тэгээд тэгээд ядаж юу гэж унтж багт бол амтэгдэр байна. Тий. Бас операторын 5 тухайг хангаж өгснөөр бас өдөрт ажиллах хугацааг нь бас ихсгэж өгдөг байгаа. За үргэлжлэгч маань өөр 12 м 7 км цагийн хурдтай явлаа гэхэд гад цагт дунджаар
8 орчим га энэ хурдаараа үрлэх боломжтой. За тэгээ хоногтой тооцоод 24 цагийнхаа за цэнэглэн амарна гэ тооцоолныг 15 цаг гэвэл хамгийн багадаа л өдөрт нэг 100 гавал нормтой явчихж байгаа. За мэдээж за цаг хугацаад авчуу нэлээд шахуу явъя гэвэл мэдээж 140 50 хүрэх тохиолдол байна. Энэ үйлдвэрчин дээр хамгийн гол нь бас нөгөө нэг ажиллах километр цагаас хамаарч байгаа. Мэдээж үр бороо тусдаа хийж байгаа учраас үр бордоогоо цэнэглэх хугацаа орно. Түшний байна. Тэгээд мэдээж оператор бас цай уун амарна, ээл цолигдно, гэгмэслэн хоногоосоо бас цагууд нь хасагдаа явчихдаг. За одоо энэ удаж явдаг систем байна. Ингээд өөрөө бүгдээр ингээд өөрөө анхаарах хэрэгтэй. Иймэрхүү яг орчин үеийн одоо яг Америк, Канад ашиглагдж байгаа одоо систем байна да. Энэ бол бид нар одоо ингээд туршилт хийгээд үрлээд эхэлсэн тал байна. За тэгээд энэ бичлэгээ өндөрлөе.